За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, би Golden Gym Fitness Club-ын арга зүйн чимч Сангирлаа. За, манай фитнес клуб маш олон хүн турах, мөн эрүүлчих зорилгоор ирж хичээлдэг. За, энэ үед хүний бодисын солилцоо сайжирч, одоо бодисын солилцоо сайжирч, хөлс маань их хэмжээгээр ялгардаг. За, энэхүү хөлс их хэмжээгээр ялгархад одоо бидний биес одоо хортой бодисууд ялгарч, мөн дээрээс нь одоо биднэрт маш хэрэгтэй эрц бодисууд мөн ялгардаг байгаа. За, энэхүү эрц бодис дотроо болонгууд л одоо макро элемент буюу натр, каль, кальц гэх мэт бодисууд их хэмжээгээр ялгарснаар хүний эрүүл мэндэд одоо сөргөөр нөлөөлдөг. Одоо хүн амархан ядрамтгай болох, за, мөн дээрээс нь болонгууд одоо шүрмэс татах хүртэл шинж илэрч болдог. За, энэхүү сонголтын улмаас хүн эрц бодисоо болонгууд нөхөх шаардлагатай болдог. За, эрц бодисоо одоо нөхөх олон арга байдаг боловч одоо Golden Gym Fitness Club бол эрц бодис нөхөх зорилгоор хандгайтай жанжуулын ашааныг сонгож байна. Таацсан сонгоорой.